Морь сүлэг ирлээ. Нэг үнэг явчихсан, нэг морь өөр тийшээ явсан. Тэгээд үнэг өөр найзуудаа тэгээд энийг хараарай. Бүгд энийг дагаад авъя. Тэгсэн жил яах вэ? Өөр тийшээ явахгүй л дээ. Бүсэн төлөө явчихсан, хурдан явчихсан. Жижиг эзэн харж чаддаггүй, тэгсэн дээр бүсэн төлөө. Манай мишэл сүлэг Өндөр. Өндөр сайхан балгайтай, өргөн сайхан талбайтай, төв тусны хөсөөтэй, томил ногоон цэцлэгтэй, түг түмэн хүнтэй, төрийн олон яамтай, хосгүй олон сүгэлтэй, хаан Өргөжин. Өргөцөн мөргөцөн халт. Би энэ жил би 5 настай, эхийн чи хүү байлаа, хальтам нам сүгээр дараа хосгүй идэр далай таль салхин сан сайн сугаад сүрс эртээ нэртэй болно. Эндэн цан он сура ээжээ хүү байлаа. Харандаа дэвтэр сүлэг нарийн гоё хандаа нандин сайхан дэвтэр ижилээ цугас хийзээ би цустай хацаж өнгөрсвөл хандаа чинь эдгэрнэ, дэндүү би байвал тэтгэвэр чинь муухай олно. Харандаа дэвтэр байхгүй бол. Харандаа дэвтэр байхгүй бол хаан юугаараа бичих вэ? Хичээ бэл хийхгүй бол. Байхгүй бол хичээж амс сүргэ. Ааваа би том болж алхаа өндөр болж байна. Нанжлоо ухаантай асги болтой өсөж байна. Би том болж байна. Мэргэн харан өндөр болж байна. Сайхан сураад ээжээ хайрч мэдэж байна. Би том болж хараа хараа би том болж ээжээ..